Хатуулаараа тогтоосноос хойш иргэдээс ирж байгаа санал хүсэлт гомдлыг хүлээн авч барагдуулж байгаа колл центрт өдөрт 1000 гаруй иргэд хандаж байна. Улсын онцгой комисс нийслэлийн удирдлагуудаас гаргаж байгаа шийдвэрүүд хэрхэн амжилт дээр биелэл олж байна? Иргэдийг юу бухимдуулж байгаа талаар өргөдөл гомдлыг 24 цагийн турш авч шийдвэрлэж эхэлжээ. Иргэдийн зүгээс PCR шинжилгээ, нийтийн тээвэр, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч чадахгүй байгаа тухайга өргөдөл гомдол хэлбрээр төлхөө өгч байгаа юм байна. Нийслэлийн иргэдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэж байгаатай хотын дарга танилцлаа. Сайн байна уу? Нийслэлийн цэг дарга сумын яваа сонсож байна. Өө сайн байна уу та? За тодруулаа та яг юу хүсэж байна? Би нэг шинжилгээний талаар сонсох гэж хариу нийлдэв. За та хэдэн сарын хэдний өдөр хаана аль цаг дээр шинжилгээ өгсөн бэ? Хөлхөрөөний хугацаанд иргэдэд шаардлагатай мэдээллийг хүргэх санал гомдлыг нь сонсох шуурхай шийдвэрлэх үүднээс нийслэлийн засаг даргын хамгийн газрын Улаанбаатар цэг юм. Нийслэлийн мэдээ Facebook хуудсанд чатбот үүсгэсэн. Үүнээс гадна 1800-1200 дугаарт 24 цагийн турш колл центр ажиллаж нийт 8 сугаар иргэдээс шаардлагатай мэдээллийг авч байна. Өнгөрсөн 5 хоногийн хугацаанд колл центрт нийтдээ 5395 иргэн холбогдсон байна. Дуудлага оператор нэг хүнтэй ярих дундаж хугацаа 2 минут байгаа бол дуудлагын хүлээлгийн хугацаа 8 секунд байна. Хотын даргын тухайд иргэдээс ирж байгаа өргөдөл гомдолд яаралтай хариу өгдөг байх иргэ холбоотой байхыг үүрэг болгосон юм. Тэгээ гомдол өргөдөлтөөр ерөөс удаж болохгүй. Ялангуяа нийслэлийн захиргааны байгууллагын хүн сурталтай холбоотой асуудлыг эндээс эхэлж байгаа гэдэг иргэдүүлэг шүүмжлэлтэй ханддаг. Ерөөс нь хүн сурталлаар бол юу ч хочхгүй. Хүн суртал гэдэг бол ер нь байгууллагын нэр хүндийг унгаадаг. Хувь хүний өөрийнх нь нэр хүндийг унгаадаг. Ийм одоо алхиог үзүүлжтэй. Тийм учраас ерөөсөө төргөн шуурхай ажиллах хэрэгтэй. Хурдтай ажиллах хэрэгтэй. За тэр нь мэдээж хуулийн дагуу. Хуулийн дагуу гэхлээр одоо хуулийн төгжиж хайж ерөөсөө болохгүй. Заавал ирсэн хариултын одоо хүсэлт гомдлын буцааж одоо хариуг нь өгжих хэрэгтэй. Өчигдрөөс эхлэн нийтийн тээвэр үйлчлэгэнд гарсан зөвшөөрөгдсөн байгууллагын ажилчид нийтийн тээвэр явах асуудал ачаалл үүсгэсэн. Тиймээс нийтийн тээврийн салбарт иргэдийг чирэгдүүлэхгүй байх чиглэлд ажлаа уйлдуулж ажиллаж байгаа гэсэн тайлбарыг өгсөн юм а. За өнөөдрийн байдлаар 220 автобус нийтийн чиглэл гарсан байгаа. Тэгээд өчигдрийн байдлаар харьцуулах юм бол 5700 иргэд бол илүү зорчсон байгаа. Ягаад гэвэл өчигдөр нөгөө автомашинаар зорчсон иргэдээс нөгөө PCR шинжилгээ нэгсэн учраас өнөөдөр бүх иргэд нийтийн тээврээр зорчсон байгаа. Тэгээд өглөөний байдлаар бол нилээд ид маршрут дээр бас ачаалт үүсэн байгаа. Энэ дээр яаралтай шуурхай аргамж авч ажиллаж байгаа. Улаанбаатар хотын өдөрлөгүүдийн тухайд иргэдээс ирж байгаа өргөдөл гомдлыг барагдуулж хариулт өгөх асуудал дээр удаахгүй байх ёстой гэсэн байр суурьтай байна. Мөн нийслэлийн захиргааны байгууллагууд хүн суртал октоос гаргаж болохгүй. Хүн суртлгүй ажиллах төр иргэний холбохгүйр болох үүргээ биелүүлж иргэдэд мэдээлэлээр хангаж түргэн шуурхай ажиллахыг хотын даргын зүгээс үүрэг болголоо.